Дорогие друзья, дорогие. Ирхэм хүндэт найз нөхөд хүндэт зочдоо. Монголын бүх ард түмний спортын өвлийн 16 дугаар наадам, хүүхдийн спортын өвлийн 7 дугаар наадамд оролцож байгаа та бүхэндээ баяр хүргэж, мэдчилгээ илгээх боломж олцсонд баяртай байна. Тэмцээнд оролцож байгаа бүх тамирчидтай гайхалтай үзүүлбэр үзүүлж амжилттай оролцохыг хүсье. Монгол улсад уран голголтын спорт эрчимтэй хөгжлийн их суурийг тавьж байгаад их баяртай байгаагаа илэрхийлье. Монголын уран голголтын тамирчид тун удахгүй олон улсын тэмцээнүүдэд оролцож гайхалтай үзүүлбэрүүдийг үзүүлнэ гэдэгт итгэлтэй. Эрхэм тамирчид та бүхэн багтам амжилт үзүүлж мөрөөдлөө биелүүлэхийг хүсэн ёроё. Бас нөхөрлөлтөө баттай, тууштай, үнэн чагаараа дахин амжилт хүсье. Удахгүй Улаанбаатар хотод уулзахын ёроол тань.